хэлцээрт бид нар энэ бэлэн хэсэг дээр би бол эргэлзээд байгаа. Одоо яг сүүлийн 1 жил бид нар чинь бас нөгөө гэлтийн импортын доторыг байхгүй болгоод одоо үндсэндээ 11 гурилын үйлдвэрээс 7 дампуурс одоо 4 л үлдсэн. За Кыргызстан бас яг Евразийн энэ хэлцээрт нэгдэн Орос орнуудын нэг. За Кыргыз ямар нөхцөл байдал одоо үүссэн байна гэхээр нийт гадаад худалдааныхын 60% нь ганцгаар явдаг. 60%. Тэр нөө татвар хураах боломж байхгүй. За томоохон бизнесүүд бүгдээрээ Орос эзэнтэй. Яг нь ер нь худалдаа гэдэг маань тэгэл хоорондын мөнгөний зодон л одоо болдог гэсэн, мөнгөний өрсөлдөөн болдог гэсэн үг. Манай аж ахуй нэгжүүд тийм хэмжээний мөнгөтэй өрсөлдөх ямар ч боломж байхгүй. Зөвхөн бид нар соёлтойгоор энэ асуудлыг дахиад нэг жоохон судлаад эрсдэлтэй үр нөлөөлийн судалгаагаа хийгээд хойшлуулсан нь зөв. Өөр гарц бол байхгүй. Оросоос импортлж байгаа хэмжээ чинь 5-аас 2-оос 3 дахин ихсэн, манай экспортлох хэмжээ бол үсрээл 10-20%-аар л нэмэгдэнэ. Та нар махыг экспортлно гэдэг юм. Одоо хятад руу бид нар мах экспортлж дийлэхгүй л шүү дээ. Дотоодын үн нэмэгдлээ тэгэл экспортоо хаачдаг. Манайх бэлэн биш байгаад. Тэгээ бүгдээр марк хийгдэх юм уу? Одоо Казахстаныгаар, одоо Кыргызстаныгаар одоо бүгдээр яаж энэ хэлцээрээс гарах уу гэдэг л асуудал явж байна. Тэр энэ дээр арай жоохон боломжтой анцсан дээр баха. За 6 номын микрофон Ган Төмөр сайд хариулъя. Ганхойг гишүүний болгоомжлолыг бол их олон хүн хэлж байгаа. Гэхдээ энэ болгоомжлолыг ярихаас өмнө хэлцээр хийя гэдэг саналыг гаргаад их удаж байгаа юм байлээ. Манай их хурлын гишүүд энийг бас анхаарна үз. Яагаад бид нар хойд талдаа төр хэлцээр хийдэг санал гаргасан бэ гэхээр хэтэрхий худалдаа 90% нь урт талтайгаа байна. Тэнцвэрээ хангаяал гэдэг ийм санал гарсан юм билээ. Тэгээд энэ хэлцээрийг бол Евраз өөрөө хүлээн зөвшөөрөхгүй их удсан. Ер нь бол инх төвшин сайдын хэлж байгаагаар бол баг их олон орны ард байсан. Тэгээ хоёр улсын төрийн тэргүүний дээд хэмжээний уулзалтын үеэр яриа хэлцээр эхлүүлье гэдэг ийм шийдэл төрсөн гэдэг ийм мэдээлэлтэй байгаа. Зүгээр үр өгөөжийн хувьд бол бид нар үйлдвэрлэлээ ялангуяа хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг босгож ирэх гэх юм бол энэ хэлцээр маш их ашигтай. Одоо бид нар сая хангаан бүсэд очлоо. Хангаан бүс бол хөдөө аж ахуйн салбарт дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 50% байна. Энэ хүмүүсийн орлого нэмэгдэх, энэ хүмүүсийн худалдаа эрхлэх боломж гарах. Тэр дундаа арьс, шир, ноос, ноолор гэсэн бүтээгдэхүүнүүд чинь унчхаар малчтын орлого байхгүй болчиход байна. Тэгэхээр энийг нэг тодорхой үйлдвэрлэлд гаргадаг тэр боломжийг л Евразийн эдийн засгийн холбоо энэ зах зээл байна уу гэж хараад хэлцээрийг эхлүүлсэн. Бид Евразийн холбоонд элсэхгүй. Хэлцээр төр хийгдэнэ. Бид ажиглагч орноор ч элсэхгүй. Тийм учраас бол Евразийн холбоонд элсэх гээд байна гэдээ ингээд санаа зовж байгаа гишүүд бол энэ дээр одоо ямар ч одоо санаа зовх зүйл байхгүй. Бид зах зээлээ олж авахгүй бол энэ худалдааны дайм бол Монгол улсад ямар их хор хөнөөл учруулахыг бид нар өнөөдөр тааварлах боломжгүй байна. Биднээс хол хөндөө юм шиг харж агаад маш том хохирол амсан шүү гэдэг ийм дохио бол хаасайгүй ирж байна. Тийм учраас бол энэ худалдааны дайны үед бид нар өөрийн гэсэн зах зээл олж авах нь бол улс орны хувьд амин чухал байгаа шүү гэдгийг та бүхэндээ хэлье. 90 хүнсний төрлийн буюу Монголд үйлдвэрлэж байгаа бараанууд дээр бэлэн бараа бүтээгдэхүүн манайх тарифын хөнгөлөлтөнд оруулаагүй. Гурил бол энэ хэлэлцээрт байхгүй. Гурилыг бол өнгөрсөн жил тарифыг нь тэгэлдэг нь манай өөрийн санаачлага. Тэгэхээр одоо буцаагаад гурилынхаа тарифыг тавих л асуудал байна. Гурилыг энэ хэлэлцээрт оруулаагүй. Эцсийн бүтээгдэхүүний төвшөнд бол орохгүй байгаа. Улаанбуудаагаа бол бүрэн хамгаалсан. Хүнсний ногоогоо хамгаалсан. Арх пиаваа хамгаалсан. Сүүн бүтээгдэхүүнээ хамгаалсан. Ер нь бол бид өөрийнхөө хийж чадж байгаа зүйлийг бол Цагаан гишүүн тодорхой.
За энэ салбар бол үндсэндээ 600 мянган хүний амьдралтай холбоотой салбар шүү. 3 жилхэн хугацаатай их юмаа гэдэг ямар ч эрсдэлгүй гэж одоо тэгж ярьж болохгүй шүү хамт хүмүүсээ. Та өөрийнхөө гараа эдийн засгийн гол салбарыг нухчин дарах ч штэ. Манай эдийн засгийн өсөлтийг хэдүүгээр нэмэгдэх юм, экспорт хэдүүгээр нэмэгдэх юм. Тийм судалгаанууд чинь хангалтгүй байна. Хийсэн байгаа судалгаануудыг бүгдийг харсан. Тэнцээ зөвхөн тарифын асуудлаас гадна тарифын бус саад дотор нь тэрнээс хамаагүй их байна. Манайх руу чөлөөт орж бид нар зөрүүлээд юуж гарах боломжгүй. Ийм л өс байдалтай тийм л хэлцээр байна. Хүнсний хувьсгал гэдэг бид нар чинь хийгээл явж байна. Тэр хүнсний хувьсгалч дууссан юм уу? Ямар үр дүнтэй гарсан юм? Одоо тэрийг ингээд бүгдийг нь өрн тараа ихж байгаа юм уу? Нэг гараараа ганц төмөр сайда экспорт хэр нэмэгдэх үү гэдэг талаас нь бодтой яг тоо баримтаар хэлвэл зүгээр. Ер нь яг хуу манай гишүүд нэг зүйлийг бас анхаараарай. Бид 90% нэг орноос хамааралтай эдийн засгтай байгаа шүү. Тэдний нөлөө ороод ээж болохгүй шүү. Тэд тийм л байхыг бодно. Биднийг хавсраг байлгахыг л бодно. Энэ талаасаа бас сайн бодцоогоор. За та хариулъя. 6 номерын микрофон. За ер нь бол их хурлын гишүүдийн хэлж байгаа бодож байгааг бол ойлгож байгаа. Ер нь би зүгээр гишүүдэд нэг зүйлийг хэлмээр байгаа юм. Ялангуяа өнгөрсөн парламентод байсан хүмүүс өнөөдөр актер ухаантай дугаараад байх хэр зохистой вэ? Хилцээр эхлэхэд та бүхэн дуу хоолойгоо өргөжих ёстой. Хилцээрийг эхлүүлээд бүр тэглээд байж хад тодорхой бараануудаа бид нар хамгаалж үлдчихэж байгаа. Одоо бид нар энэ хоёр орны харилцаан дээр айхтар улс төржид байх шаардлага ерөөсөө байхгүй. Бид нар хоёрынхоо аль нэг талыг барьж амьдрэх хүмүүстэй. Тэр хүмүүсийн нөлөөг төрийн бодлогод оруулж ирж болохгүй. Хамгийн ойрхон, хамгийн бололцоотой зах зээл бол хойдолд байна. Энэ зах зээл рүү бид нар дайрах хэрэгтэй. Ийшээ бид нар нэхмэл бүтээгдэхүүн моос ноолоор өнөөдөр за дутаа хариулсан бол 1 минутад тодруулах. Тэгтээ за ган үе гişүн дараа нь ган төмөр хариулъя. Тэгээ Оросын холбооны улс төрс эргэлзэж байгаа юм надад алга. Би зөв танд эргэлзээд байгаа. Өмнөх парламентд суусан ухаантай царайсан ч гэнэ. Танд эргэлзэж байна. Та тооцоо судалгаа сайн харуулдаг. Тэгээ тэрний дараа сүмөрөө шийд. За ган төмөр гişүн хариулъя. Энэ бол одоо цэвэр улс төрийн өнгөөр л бид нар юмд хандаад байна л да. Тооцоо судалгаагчийн яам, хөдөө аж ахуйн яам, холбоод нь бүгдээрээ хийцсэн. Зүгээр нэг итгэлгүй юм байгаад байна. Бид нар одоо үйлдвэрлэсэн бараагаа тэр зах зээл зарж чадахгүй юм биш үү гэдэг нэг юм айдастай. Тэр айдас нь өөрөө маш их баталгаа нотлохоо шаарддаг. Ер нь бол энэ зах зээл дээр бараа бүтээгдэхүүний чи авъя гэж ямар ч хүн баталгаа гаргаж өгөхгүй шүү дээ. Бизнес эрхэлдэг хүн эрхэлж үзсэн, түүц ажиллуулж үзсэн хүмүүс тэрийг мэднэ шүү дээ. Хэр зэрэг сайн бараа үйлдвэрлэн тэр хэмжээнд л бараагаа зарна. Хэр зэрэг худалдааны суу зайл гаргана тэр хэмжээнд л юмаа зарна. Түүнээс биш одоо бэлэн зах зээл байна. Энэ зах зээл дээр лангуун дээр бараа тавиа шууд авдсан байна. За ер нь яг экспорт яаж нэмж экспортын боломж талаас тайлбарлавал зүгээр. Бид нар ч ерөөсөө 90% нэг орноос хамааралтай гэдгээ л ер нь бодмоор байгаа юм да. За мөнгө соёд гişүн.